За сайн байцгаана уу та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгэхээр өнөөдөр би та бүхэндээ амжилт 28 сургуулийн зохицуулалт системийн админы эрхийн талаар дэлгэрэнгүй заавар видео хүргэж байна. За эхлээд админы эрхээр нэвтрүүлэг орсон байгаа та бүхэн маань харж байна. За өдөрдөг хэсэг рүү дарж орлоо. За анги гэсэн хэсэг рүү орлоо. За энэ чанаас бол сургуулийн хэмжээнд нийт ангийг та бүхэн маань харж байна. За энэ чанаас хэрвээ анги дэвшүүлэхийг хүсэх юм бол та бүхэн дэвшүүлэх гэдэг төвшин дээр дараад ангийг дэвшүүлж гинэх нэ. За мөн түүнчлэн анги дотор байрлах сурагч багш нарын мэдээллийг харахыг хүсвэл сурагч гэсэн төвчин дээр дарахад тухайн ангийн сурагч нар харагдаж байна. За энэ чанаас бол та хасах хүсэлт илгээгээд сурагчийг бас хасчих болох нэ ангиас. За мөн түүнчлэн багш нарын мэдээллийг харах боломжтой. За нэг яад ордог багш нарыг ингээд харчих боломжтой. За мөн хасах хүсэлт илгээж багш хасч болох нь байна нэ. За мөн ангийн мэдээллийг засахыг хүсвэл засах төвч дараад ангийн мэдээллийг засчих нэ. За. Хэрвээ та анги өөрөө үүсгэхийг шинээр үүсгэхийг хүсэж байвал анги үүсгэх төвч дээр дараад за ангийн нэрийг бичээд за ангийн төвчнөө өгөөд за ангийн дэлгэрэнгүй танилцуулгыг бичээд за ангийн оныг бичээд за анги төлбөртэй бол төлбөрийг бичээд анги үүсгэх төвч дээр дарснаар анги үүсгэх нь болно. За баярлалаа.